Hey, what's up, Kairos? Welcome back, guys. Тэгээ шинэхэн бичлэгээр уулзч байгаа таатай байна. Нөхөд бичлэн дээр хэлбэлээ шинэхэн артист болох Нэнегийн дуун дээр реакшн хийн. Тэгээ өнөөдөр бол ер нь нэлээ олон шинэ дуу гарсан дуу байна. Өдөр байна. Тэгээд намайг үзэж байгаа бас цөөхөн хэдэн хүмүүс маань цөөхөн чөлтөө ер нь ал хүмүүс үзэж байгаа хүмүүс маань бас ингээд инстаграмаар юм дуу гарсан байна, ингэсэн байна, тгсэн байна гэдэг харилцаатай харилцаатай байгаад бүгдэнд нь баярлаа. Бас бичлэгийн маань бүгдэнд үзэж байгаа бүх хүмүүстээ баярлаа. Тэгээд итгэвтэй үздэг хүмүүстээ бүр их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд эхлүүлцгээе. За тэгэхээр хэдүүлээ. Утахгүй гоё төвчтэй болно заяа. Би нэг гоё төвчтэй болох бодолтой байгаа. Тэгж чад эдлээ гоё бүр гоё офишл болно. За дэлгэцээ бичнэ. За тэгэхээр та бүдний харж байгаачлан Нэнэ TKO гэдэг дуу байгаа. Тэгээд 7 цагийн өмнө цацгдсан 1259 view-тэй 237 лайктай 2 дислайктай байна. Тэгээд би production-ы сувгаар цацгдсан. Клипний найруулгыг бол бүк гэсэн хүн хийсэн. Тэгээд music producer-ор нь л инх зориг, үгийг бол өөрөө бичсэн, mix master-ын дээр мэдээж цогтойд хийжээ. Одоо яг би production-ы хажуудах 440 герц гэсэн рекордсын одоо микс мастер та бүхэн баг миний бичлэг үздэг хүмүүс мэддэг болсон бах. Гинжингийн тост ту зоос болон бусад ер нь гарч шинээр гарч Монголд шинээр гарч ирж байгаа блокбастер яг вайрал болж байгаа дуунууд ихэнх микс мастер ингээ хийж байгаа авьяаслаг ахгүй байгаа. Туршлагатай. Тэгээд мейк ап дээр нь сара спешиал танкс дээр нь болт хэд Эрхэн Баяр гэсэн хүмүүсийг дурдж өгсөн байна. Тэгээд холбогдох хүсэлтэй хүмүүст зориулсан тийм юу байна. Линкүүд байрсан байна. Тэгээд эхлүүлцгээе. Арайч ангалч ба. Ау. Яг ерөнхийдөө продюсерараа зөвхөн хийжээ ажиллаж байгаа юм байна те. Тэнэ дэргүй хөгшинч барахгүй өгөн би дарахгүй уураараа ярахгүй өдөжөж наргуухан дүндивэл тамбурхан гүцгээгүүгээ мафк сатурхан шүтээж хайжууд намаар баахгүй жихийч л үгэж өгөөрэй саахгүй юу жисэн чамаг ингэртэй наахгүй наахгүй одоо яахгүй абракадабра хурчину чакра нарчину сүлийнхээ кадра кадра эвэл кедра мэл булгана театра эдэс үгий кей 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 оу дэм Өдөжөж наргуухан дүндивэл тамбурхан гүцгээгүүгээ мафк сатурхан шүтээж хайжууд намаар баахгүй жихийч л үгэж өгөөрэй саахгүй юу жисэн чамаг ингэртэй наахгүй наахгүй одоо яахгүй абракадабра хурчину чакра нарчину сүлийнхээ кадра кадра эвэл кедра мэл булгана театра эдэс үгий кей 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 оу бүгдийг нь хараа дөрөд хоймолоо давны чимэнгийн дүрм хүсэж ойл хөр мөрөө дэлэр дүүрэн чин дэв гүрэн чин дэв өвчин гүрэн чин гүрэн чин гүрэн я я я дээр нь 24 7 жил маарбужинт төгөлж өгөө хөөгч өгөн дага бүгэн үзэг барил би би тоон дэ доодно дөнгөр яа дэ доодно дөнгөр дэрэн тош ягш бор дэрэн биш чихэн дор мутаж олон чихэн нэрэ ама дараа чихэнэ чихэнэ энэ нэ у у яа дугара у дүхэн дүү дэм сайныг бол хараал хэд 24 7 жил маарбужинт төгөлж өгөө хөөгч өгөн дага бүгэн үзэг барил би би тоон дэ доодно дөнгөр яа яа дэ доодно дөнгөр дэрэн тош ягш бор дэрэн биш чихэн дор мутаж олон ама дараа чихэнэ чихэнэ энэ нэ нэ у у я дугара у дүхэн дүү төрөлөөч дугара у дүхэн дүү төрөлөөч I like pretty people just la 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 like I don't want trouble just don't la la like I like pretty people just la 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 just like just don't like нэр ах биш бит бол надад салтаа болох гээд миний нэр хийд болгон дуун дээр салтаа салж жоод бас нэр тайзан дээр л та сайн sweet boy чихэн дээр чи хари най bad boy бүгд на яра най би хоо ярахгүй чихэн дуу тарихгүй надад хамаа байхгүй өгнөөний нарахгүй x бас next day танихгүй удаар гараа уухгүй миний ямар сонирхолтой флофт юм бэ вэ салж жоод бас нэр тайзан дээр л та сайн
Райм бүг хоёрдугаар тань түүх. Түүх бас нухан байхгүй шүү дээр айлв яах вэ бас яаж вэ түүний чи тат вэ. Миний амдрал party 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 ay ay гэдэг party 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 ay. Дагуун ам тари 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 ay ay заза нэт эс яри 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 ay. I like pretty people just la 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 like I don't want trouble just don't la la like I like pretty people just la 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 like just don't la ay. I like pretty people just la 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 like I don't want trouble just don't la la like I like pretty people just la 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 like just like just don't like ay. Damn. Swim pool. Окей, окей, окей. Дэн. Дэн таалагдлаа. Таалагдлаа. Би яг саксофон пик хийвгүй. Ваа, ваа, ваа. Баяр үргээ, баяр үргээ. Нэнэкс артистаа. Бүгдэнд нь баяр үргээ. Хамтарч ажилласан продюсер хийж байгаа би продакшн гэдэг юм уу. Бүх хамтарч ажилласан бүх хүмүүст нь бүгдэнд баяр үргээ. Гоё уран бүтээл болсон байна. Тэгээд хамгийн сонирхолтой гэх юм бол яг нөгөө ер нь бүх цаг үед тэгж боддог л та Монголд яг эмхтэй рэп артистийн орон зай үргэлж дутагцаар явсан те. Одоо яг анхдагч нь Jenny, тэгээд одоо яг M болоод NMN, тэгээд ер нь бол эмхтэй артистийн орон зай аявыг дутагч исэн үед бол бас яг шинэ агаарыг оруулж ирж байна. Оруулж оруулж ирэхдээ бүр яг олон улсын стандарт шиг тийм тийм амар чанартай beat, дууралт, mix mastering, тэгээд ерөнхийдөө анх гарч ирж байгаа миний бодлоор эмэгтэй артистууд ялангуяа үг нь айгүй сул байдаг. Rhyme book ч гэдэм нь яг үг нь бол айгүй сул үгтэй байдаг. Яг анх бол NMN-ийг л яг үгэн дээр үнэхээр сайн ажилтдаг эмэгтэй артист гэж боддог байсан. Тэгээд цаанаас нь M гарч ирсэн. Тэрнээс хойш ер нь бол төр зургийн ч гэдэм нь гарч ирээд алга болсон ч гэдэм нь эмэгтэй артистууд ганц хоёр байсан. Гэхдээ үргэлж punchline болон flow-д нь хуучин цаг одоо хуучирсан flow-тэй. Тэгээд үгэн нэх актер панчлайнгүй тэгэл нэг юм эмхтэй гэдэг утгаараа л бусдад ингээд арай өөрөөр харагддаг байсан бол энд бол яг бүх юм нь яг тийм хипхоп гэдэг юуныхаа стандартыг ингээд бүрэн хангаад авуулан биелүүлээд яг тэгээд эмхтэй артисттэй. Тэгээд маш яг маш их баяртай байна. Тэгээд ямар ч хэсэн Монголын хипхопод бол яг дутагдчихсэн орон зай дээр бол айгүй гоё нөхөж орж ирж байгаа шинэ артист гарч иржээ. Гарч ирж байгаа амар баяртай байна. Тэгээ цааш цаашдынх нь уран бүтээлд нь явж исэн баг бүрэлдэхүүн бас нэнэ гэдэг энэ артист бүтэнд нь амжилт хүсье зогсохгүй юмнуудаа хийгээрээ бас илүү official тал руугаа Spotify, Apple гэдэг юм иймэрхүү стриминг үйлчилгээнүүдээр дуунуудаа тавиасаа гэж хүсэж байна. Тэгээд ерөнхийдөө тийм байна. Та нар бас сонсож амжисноо амжаагүй бол линкээр нь ороод дамжиж бид тавьчихсан тэрүүгээр ороод дууны дугаар нь дуугийн сонсоод та нар өөрийнхөө сан сэтгэлийг бас дуунд орно гэдэгээрээ тэгээд миний бичлэгэн дээр бас ярьж хэлэх сонирсод юм байвал бас бичээрэй. Тэгээд тийм байна. Ерөнхийдөө тийм байна. Тэгээд бай.